Орон төргөө зөвчтэй цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн бямдгаргийн дугаар эхэлж байна. За өнөөдөр болсон зарим үйл явдлаас танилцан танилцуулъя. Дельта хөлбөрийн тархалт нэмэгдэж, эрс нэмэгдэж байгаа. За тиймээс 12 хүртэлх насны хүүхэд болоод ахмад настан архив хүч өвчтөд иргэдэг гэрээсээ гарахгүй байхыг зөвлөж байна. За эх сард коронавирусны халдвар нэмэгдэж хүндрэл гарах эрсдэл өндөр байна. Улсын онцгой комиссаас аймаг нийслэлийн засаг дарга нар хурдан мориолон бүхэн барилдааныг өнөөдрөөс эхлээд зохион байгуулахгүй байх үүрэг хөргүүлжээ. Манай улс энэ жил 28 сая тонн нүүрс экспортлох төлөвлөгөөтөж 7 сарын хугацаанд ердөө 9.9 сая тонн нүүрс экспортлсон байна. Үзэгч та бүхэн өнөөдрийн цаг үрд мэдээллийн хөтөлбөрөөр эдгээр бол бусад мэдээний дэлгэрэнгүйг хүлээж үзээрэй. За өнөөдөр шинээр 1651 хүн COVID-19-ийн вирусээр өвчилсэн байна. За үүний 437 нь Улаанбаатар хотод, харин үлдсэн 1214 нь орон нутгад бүртгэгдсэн байна. Тухайлбал Ховд аймагт сүүлийн 24 цагийн дотор 274 хүн энэ вирусээр өвчилсэн байна. За 4 хүн харамсалтайгаар нас барж, Монгол улс нийтдээ 896 хүнээ энэ вирусны улмаас алдаад байна. За хамгийн анхаарал татаж байгаа нь Дельта хөлбөрийн тархалт нийт өвчлөлийн 50% хүрээд байгаа юм аа. Эрүүл мэндийн яамны зүгээс Дельта хөлбөрийн тархалт эрс нэмэгдэж байгаа тул коронавируст халдварын эсрэг вакцинд хамрагдаагүй иргэд болоод 12 хүртэлх насны хүүхдүүд, мөн ахмад настангууд архах хууч өвчтөд иргэдэг гэрээсээ гарахгүй байхыг зөвлөж байна. Дельта вирус сүүлийн 14 хоногт эрс нэмэгдэж байна. Сүүлийн өдрүүдэд орон нутаг нийслэл хотуудад нийт бүртгэгдсэн коронавирусны 35-80% нь дельта хөлбөр байна гэж эрүүл мэндийн яамнаас мэдээллээ. Энэ хөлбөрийн халдварлах чадвар бусдаасаа 2 дахин өндөр байдгаас гадна өвчилсэн тохиолдолд хурдан хугацаанд хүндрэх эрсдэлтэй гэдгээрээ аюулд тоглож байгаа юм. Баян уулын аймагаас авчирсан сорцонд 20 сорцыг шинжилхэд 16-д нь эрэг гарсан. За Ховд аймагаас авчирсан сорцонд шинжилхэд 55% нь дельта хөлбөр илэрсэн. Дельта хөлбөрийн дархлалтыг харахад эмнэлэгт хэвтэх байл нь айлын хөлбраас 2 дахин илүү өндөр. Эрчим тэмчилгээнд орох байл нь 3.7 дахин өндөр байгаа. Тийм учраас бид бүхэн аливаа хувилбарын дархалт, дельта хувилбарын дархалт аль нь ч байсан гэсэн нийгмийн эрүүл мэндийн хариу арга хэмжээг маш сайн хэрэгжүүлэх нь маш чухал байна. Дельта хувилбар хурдан тархаж байгаа энэ үед вакцинд хамрагдаагүй иргэд 12-оос доош насны хүүхдүүд, ахмад настан, архаг хууч өвчтөд хүмүүсийг гэрээсээ гарахгүй байхыг эрүүл мэндийн яамнаас зөвлөж байна. Мөн амны хаалтаа тогтмол зөв зүүж, гараа угааж, ариутган хүн хоорондын зайгаа барьж, олон хүн цугласан газар очихгүй байж, халдвар хамгааллын дэглэмээ сайтар баримтлахыг дахин дахин анхааруулж байна. AstraZeneca вакцины 3 дахь тунг 6000 гаруй албан хаагч шилжээ. За вакцины 3 дахь тунг иргэдэд хийж эхлэх нь тодорхойгүй байгаа. Өнөөдрийн байдлаар хэд 3 дахь тунгаа хийлгэсэн иргэдэд ямар нэгэн хариу урвал илрээгүй гэж эрүүл мэндийн байгууллагаас мэдээлсэн байна. Халдварын хариу арга хэмжээний багт ажиллаж байгаа эмнэлгийн ажилтан цагдаа онцгой байдлын албан хаагчдад коронавирусны эсрэг 3 дугаар тунг хийж эхэлсэн. Ингээдтэй тухайн албан хаагчдын зөвшөөрлөөр хийж байгаа нь өдөрт дунджаар 2000 гаруй албан хаагч сайн дураараа вакцины 3 дугаар тундаа амрагдаж байна. Өөрөө зөвшөөрөл ерөөсөө бид нар чинь бүгд л ингээд нэгцэн журмаар хамрагдаад байгаа юм чинь. Ер нь одоо бол корона тусаг үл явчихсан шүү дээ. Тэгээ өөрөө ч гэсэн дэглэмээ сайн барьж байгаа. Хоёр дахь тун дээр харин толгоо өвдөд эхнийхтэр бол зүгэрсэн. Одоо л гайгүй л байна. Тийм нэг өөрчлөлт орж байгаа юм алгал байна. AstraZeneca вакцины хувьд бол хоёр тун хийлгэсэн хойш нэг ойр тойронд хүмүүс хавтал гараал юм болоо л байна. Ажил мэл дээр юм гараал байна. Харсангуй хамгаалт сайтай юм шиг. Тэгээ одоо 3 дугаар тундаа хамрагдчихсан. Товлогч тунгаар цаг хугацаанд нь хилгээд явал нэрслээс хамгаалах боломжтой юм байл гэж бодсон шүү. Коронавирусны эсрэг 3 дугаар тун хийхдээ өмнөх хийсэн 2 тунтай адилхан вакцины хийн. Вакцины холж хийхгүй гэж эрүүл мэндийн яамнаас анхааруулсан. Мөн манай улсад вакцины нөөц хангалттай байгаа юм. Амралтын өдрүүдэд нийслэлд явуулын 2 суурин 42 цаг ажиллаж иргэдийг дархлаажулж байна. Манай хүндээ өчигдөр өнөөдөр 2 өдөр вакцины жуултаа явж цэрцэг байгуулад явж байгаа. Өчигдөр нэг 400 орчим албан хаагчд амрагдсан. Өнөөдөр бас 400 орчим албан хаагч хамрагдаа явчихжээ. Оруул хүндрэлийн үед бол одоогоор бүртгэгдсэн гаж нөлөө оруул хүндрэл илрээгүй байна. Вакцинажуулалтаа бид нар бол нийслэлийн баян зүрх дүүргийн эрүүл мэндийн төвөөс авж байгаа. Өглөөд зөөврийн алдгалах зөөврийн өргөчөөр авчираад өдөр өдрөөр нь аваад орой эргүүлээд яг үлдэглийн тооцч эргүүлээд тушаах байдлаар ингэж үйл ажиллагаа явуулж байгаа.
Халдвар төвчин судлалын үндэсний төвөөс гаргасан судалгаагаар коронавирусны вакцины нас баралтаас 93%, халдвараас 75% хамгаалж байгаа нь тогтоогджээ. AstraZeneca вакцин хийлгэсэн иргэн 3 дахь тунг хийлгэхэд дархлаа өндөр тогтож байгааг олон улсын эрдэмтэд судалсан байна. Тиймээс коронавирусны дельта альфа хувилбар тархаж байгаа энэ үед хариу арга хэмжээнд ажиллаж байгаа иргэдэд дархлаажуулах хэрэгтэй гэж эрүүл мэндийн яамнаас мэдээлсэн юм. Ирэх сард коронавирусны тархалт огцом нэмэгдэх нэг шалтгаан нь дельта вирусны нөлөө гэдэг эрдэмтэд хэлж байгаа. Олон улсад хийсэн судалгаагаар дельта вирус вакцины нөлөө 20-30% бууруулж байгааг тогтоосон байна. За харин манай улсын эрдэмтдийн тооцоолж байгаагаар вакцины эсэргүүцэх чадварыг 10-20% бууруулж байгааг хэлж байна. Коронавирусны халдварыг эсэргүүцэх цорын ганц бэлтгэл бол вакцин гэдгийг дэлхийн улс орнууд хүлээн зөвшөөрсөн. Вирус анхны шинжээ өөрчлөн хувирлд орж, альфа, бета, гама, дельта, лямбда зэрэг хэлбэрээр тархаж, халдварлах чадвар нь улам бүр нэмэгцсээр байна. Манай улсын 35,000 коронавирусын халдвар авсан хүн судалгаа хийхэд вакцин вируснаас 70-80% хамгаалж байгааг тогтоожээ. Харин дельта хувилбар вакцины эсэргүүцэх чадварыг 10-20% бууруулж, хамгаалах чадварыг багасгаж байна. Өөрөөр хэлбэл вакцин хийлгсэн бол халдвар авахгүй гэсэн үг биш гэдгийг мэрэгжлийнхэн ингэж тайлбарллаа. Синофарм вакцин байгаа, Спутник вакцин, AstraZeneca, Pfizer гэдэг нь 4 төрлийн вакцин байгаа. Эдгээр хүмүүсийг бүгдийг нь одоо нийлүүлээд би нэгдсэн байдлаар хийж байна. Ойролцоогоор 85 орчим хувь эсрэг би үүссэн байна гэдэг ийм одоо үр дүн байж байгаа. А гэхдээ бид нэг зүйлийг анхаарах хэрэгтэй. Энэ бол шууд тэр вакцины үр нөлөөг илэрхийлж байгаа юм ерөөсөө биш. Тийм учраас эсрэг би үүссэн ч үүсээгүй ч бид нар энэ халдвар хамгааллын дэглэмээ барих хэрэгтэй. А яагаад үүсэхгүй байна гэдэг дээр мэдээж олон шалтгаан байж байгаа. Вакцин болгон өөр өөр гисэн efficacy гэж ярьдаг үр нөлөө байж байгаа. Тэр үр нөлөө нь бол вакцин болгон дээр өөр. Дээр нь энэ вакцинд хамрагдж байгаа хүмүүс маань бас насны хувьд өөр. Таны хэлж байгаа архаг суур өвчтэй хүмүүс байж байгаа. Дархлаа дарангуулах эм хэрэгэлдэг хүмүүс байгаа. Энэ хүн болгон дээр дархлаа тэр тогтоц үүсэлт нь бол өөр өөр. Вакцин хийлгэхэд 80 хүртэлх хувь хамгаалагдаж байгаа бол эсрэгээрээ 20% нь халдвар авах эрсдэл байгаа. Гэхдээ огт вакцин хийлгэгүй хүнтэй харьцуулахад хөнгөн хэлбрээр өвчлөнө. Pfizer вакцин альфа хувилбарт 75% хамгаалах чадвартай бол дельта хувилбарт 60% гэсэн тооцоолыг олон улсын байгууллагаас гаргажээ. Цаашид вирус ямар ч хувилбарт орж шин чанараа өөрчлөхийг тавруулшгүй учраас халдвар хамгааллын дэглэмээ баримтлах нь чухал гэдгийг зөвлөж байна. Ямар ч хувилбар байсан бид нар барих дэглэмээ адилхан байхгүй. Халдвар хамгааллын дэглэм зай барих тэр одоо маск үйлчлүүлэх шаардлагатай тохиолдолд аль болох богино хугацаанд үйлчлүүлээд гарах энэ асуудлууд маань ижилхэн учраас заавал дельта ороод ирэхээр бид нар өөр арга хэмжээ авах гээд хөл хорих гээд байгаа юм байхгүй шүү дээ. Тийм учраас иргэд маань эрүүл мэндийн байгууллагуудаа энэ гаргаж байгаа шийдвэр тогтоолуудыг хэрэгжүүлэх тал дээр хамтарч ажиллаж чадах юм бол халдвар хамгаалал энэ одоо цар тахлын тодорхой хэмжээр давн туулж чадна л гэж бодчих. Коронавирусны халдвар 50 гаруй шинж тэмдэг илэрч байгааг эрүүл мэндийн яамнаас хэллээ. Халдвар аваад идгэрсэн ч бүтэн жилийн хугацаанд шинж тэмдэг илэрсэн хിവэр байх тохиолдол байгаа учраас халдварт өртөхгүй байх нь чухал гэдгийг мэрэгжлийнхэн зөвлөж байна. Ирэх сард коронавирусны халдварын тархалт нэмэгдэж хүндрэл гарах эрсдэл байгаа. За хоногтой бүртгэгдэж байгаа халдварын тархалт хоёр дахин өсч дельта вирус идэвхжнэ гэдэг эрдэмтэд хэлж байгаа. Эрүүл мэндийн салбарын ачаалал эрс нэмэгдэж ор хоногийн нөөц хүрлцэхгүй хэмжээнд хүрхэн тулд хүн бүр халдвар хамгааллынхаа дэглэмийг баримтлах нь хамгийн чухал гэдгийг бас сануулж байна. Хичээлийн шинжил эхэлж танхим болон цахимаар суралцах үед хүний бөөгнөрөл үүснэ. Үүний дагаад халдвар нэмэгдэж тархалтын тоо өсөх төсөөллийг эрдэмтэд тооцоолжээ. Хоногт бүртгэгдэх халдварын тоо 2000 тавж биеийн байдал хүндэрсэн тохиолдол ч мөн нэмэгдэнэ. Ирэх 3 сарыг эрдэмтдийн тооцоолсноор 9-р сард халдварын тоо хамгийн их бүртгэгдэх бол 10-р сард тогтворчж 11-р сараас багасах төлөв байна. Хүний бөөгнөрөл хөдөлгөөний дагаж халдвар нэмэгддэг учраас ялангуяа бага насны хүүхэд халдвар төртөх магадлал их байгааг сануулсан юм а. Дельта вирус бол яг вакцины үр нөлөөг бол тодорхой хэмжээгээр бууруулж байгаа. За жишээ нь хэд 10% ингээд вакцины үр нөлөөг ингээд бууруулахад ер нь бол нэг 300 мянган орчим хүн бол ийм халдвар авах эрсдэл нь нэмэгдчихэж байгаа. Тэгээ 300 мянган хүний дунд халдвар ингээд гарна гэдэг бол одоо нэг манай дархан эрдэнтийг нийлүүлээд нэг том хотод бол халдвар эхнээсээ гарч байгаатай бол ялгаагүй. Тэгээ ийм учраас бол 9-р сард бол халдварын эрсдэл бол нилээд өндөр байгаа. А гэхдээ боловсрол гэдэг бол хамгийн одоо шохол ирээдүйд оруулж байгаа хамгийн одоо нэг номын хөрөнгө оруулалт учраас боловсролын үйл ажиллагаа, ерөнхий боловсролын сургуулийн өмнөх боловсролыг бол заавал эхлүүлэх нь зүйтэй юм а гэсэн ийм тайлбар өгөх юм а.
Өдөрт бүртгэгдэж байгаа халдварын 50 орчим хувь нь Дельта вирус гэдгийг эрдэмтэд хэлж байна. Альфа хувилбарыг бодвол халдварлах чадвар өндөр, хүндрэх эрсдэл 2 дахин их гэдгээр онцлогтой. Ирэх сар Дельта вирусын тархалт 2-оос 3 дахин нэмэгдэх тооцоолол байна. За ингээд тархах хурд өндөр байна гэдэг бол ямар нөхцөл байдал үүсэх вэ гэхээр нилээд огцом хурдан бол өсөх ийм магадлал бол байгаа. А гэхдээ одоо өртөх эрсдэлтэй хүмүүс бол тодорхой тоотой очроос тэр хэмжээндээ толох юм бол маш хурдан боох ийм зүйл ажиглагдаж магадгүй. Бид нар бол бас энэ дээр бол тодорхой тооцоо судалгаа хийгээд албаны шамаар бол танилцуулаад явж байгаа. Дельта төхөө одоо энэ хөвлөрийн нэг онцлог нь бол шинж тэмдэг бол хурдан илэрдэг. За бас одоо тэр гэрээрээ халдвар тархах одоо хурд нь илүү 60% дахин илүү урттай байдаг гэж. Тийм учраас зөвхөн манайх гэлтгүй дэлхийн нийтээр тархалт өндөр байна. Дельта хөвлөр бол аймаг орон нутгийн ялангуяа одоо Баян Улгийн аймагт нэлээд өндөр хөвтэй байна. За бусад одоо орон нутгууд гэлтгүй ер нь улсын хэмжээнд тархац бас баггүй хөөр эрчимтэй явж байна. Имлгүүд ирэх сард ачаалал нэмэгдэх учраас хүний нөөцөө бэлтгэх, нэмэлтээр ор дэлгэх зохицуулалт хийж эхэлжээ. Ирэх сард бага насны хүүхдүүд халдварт их хүртэх судалгаа байна. Хүүхэд өвдлөө гэхэд түүнийг асран хамгаалах ар гэрийнх нь өвчлөх учраас имлгүүд бэлэн байдлаа хангаж эхэлсэн байна. Чин буураад ирэх энэ одоо богнохон зурусах хугацаанд одоо дараагийн одоо давлаанаас өмнө бид бол одоо нэгдүгээр одоо хүний нөөцийн бэлэн байдлаа хангах бол зайлшгүй шаардлагатай. Тэрхүү одоо хугацаагаар одоо 20 хоног амардаг бол 10 хоног юм 14 хоногийн ч юм уу 30 хоног амардаг бол 15 20 хоногийн ч юм уу гэж өгч амрах ийм ажлуудыг бол нэлээд эрчимтэй зохион байгуулчихна. Ангиснэр бид нар нөгөө дараагийн давалгаанд бол ер нь хүний нөөцийн хамсдал үүсэхгүй байх ийм одоо эрсдлийг те тооцож үүсэхгүй байх одоо бодлогыг бас барьж төлөвлөлттэй бол ажиллаж байна. Эрсдэл өндөр байгаа цаг үед иргэн бүрийн хариуцлага хамгийн чухал. Альч вирус ямарч байдлаар тархахад халдвар хамгааллын дэглэмээ баримтлах хэрэгтэйг албаныхан хэлж байна. Улсын онцгой комиссийн зүгээс аймаг нийслэлийн засаг дарга нарт хурдан морь бүхэн барилдааныг 8-р сарын 21-ээс хойш зохион байгуулахгүй байх үүрэг хүргүүллээ. Улсын онцгой комиссийн албан бичигт үйлчлэлтийг бэлтгэх одоо хангах намрын ураг сургалтын ажлыг зохион байгуулах, за гэрчийн сургуулийн үйл ажиллагааг эхлүүлж, тасралтгүй зохион байгуулах зэрэг чухал ажил тулгумдсан. Энэ үед хурд морь уралдуулах, бүх барилдуулах зэрэг халдварын эрсдэлтэй олон нийтийг хамарсан үйл ажиллагааг 8-р сарын 21-ээс хойш зохион байгуулахгүй байх. Дээр дурдсан тогтоол шийдвэрийн хэрэгжилтэнд онцгойлон анхаарч ажиллахыг үүрэг болгосон байна. Эрдэс бүтээгдэхүүний гол худалдаа авахч болох өмнөд хөршөд коксчх нөрсний эрэлт өндөр байгаа. Бүгд найрамдахтад ард улсын дотоодын уурхайнуудын гарц буурч Монголын талаас нийлүүлэлт саарсан шалтгаалаад 6-р сард Америк нэгдсэн улсаас бүгд найрамдахтад ард улсад нийлүүлсэн коксчх нөрсний хэмжээ 938 мянган тонд хүрсэн байна. За харин энэ хугацаанд Монголоос экспортлсон коксчх нөрсний хэмжээ өмнөх оны мөн үеэс 60% буурсан байна. Манай улсын онд 28 сая тонн нүүрс экспортлох төлөвлөгөөтэй байгаа ч өвчтний тархалт хилгайлын хязгаарлалтаас шалтгаалаад энэ төлөвлөгөө цаасан дээр үлдэх эрсдэлтэй болоод байна. Он гарсаар үндсэндээ 7 сарын хугацаа өнгөрч байгаа хэдий ч өнөөдрийн байдлаар ердөө 9.9 сая тонн нүүрс экспортлсон байна. Энэ нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад 11% буурсан үзүүлэлт юм. Хамгийн сүүлийн мэдээгээр гашуун сухаал бомбтоор нүүрс тээврийн 150 автомашин хил нэвтэрсэн байна. Цагтаа өдөрт 1600 гаруй нүүрс тээврийн автомашин гардаг байсан нь даруй 10 дахин буураад байна. Хилгайлийн нөхцөл байдал бол өндрөд байна. За яг манайх бол шууд нөлөөлж байгаа нь бол энэ ганц гашуун сухаатын хилийн бомбт байна. За гашуун сухаатын хилийн бомбтын нөхцөл байдал бол сайнгүй байгаа. Ер нь бол өдөрт дээдл нь 150-170 машин л гарч байна. Ашиаралтай хүний хүчин зүйлээс үл хамаарах энэ экспортын одоо технологиудыг дээрэс нь энэ шин хэлбэрүүдийг бизнесийн нөхцлүүдийг ашиглах зайлшгүй шаардлага бий боллоо. Эрдэс бүтээгдэхүүний экспортын гол гарц гашуун сухат бомбтын цагаат сууршлын бүсэд өнөөдрийн байдлаар 9.3 сая тонн нүүрс хөрөмтлөгдөд байна. Өөрөөр хэлбэл 870 сая амрикийн долларын хөрөнгө 20 гаруй талбай дээр гацсан байдалтай байна гэсэн үг. Улсын татварын голыг бүрдүүлэгч Эрдэнэс 5 толгой, орон нутгийн 5 толгой, энержи зэрэг компаниуд хүчин чадлынхаа ердөө 40 гаруй хувиар олборлолтоо үргэлжлүүлж байна.
Тиймээс цаашид экспортын хэмжээг нэмэгдүүлэхээр голлох боомтод чингэлэх тээврийг нэмэлт терминал байгуулах ажлыг эхлүүлж өчигдөр туршилтын тээврийг явуулсан байна. Нүүрс ачилт буулгалтын төв ингэж байгуулагдсанаар бол 8 сарын 20-ноос туршилтын тээвэр, за үндсэн тээвэр бол 9 сарын 1-ээс гэж ойлгож байгаа. Ингээ 12 сарын 31 хүртэл тээвэрлэлтийн үйл ажиллагааг өдөрт 400 машинаар буюу за 1600 контейнер нэг машин дээр явж байгаа шүү дээ. Ингээд тооцоогоор бол нэг 10 орчим сая тонн нүрс нэмж юу экспортлох юм байна. Энэ бол гэхдээ төлөвлөгөөний биелэлтийг хангаж байгаа хангалттай үзүүлэлт бол биш. За дараагийнх нь болохоор болж игэл энэ олон улсын далаан болон хуурай газрын терминал дээр ашиглагдаж байгаа зүйл бол нөгөө жолоочгүй машин буюу AGV гэж ярьдаг. Энэ технологиг бол хятадууд нилээх. За хятадууд ч биштэй бас австралиуд одоо Нью Зеланд гээд олон газар хэрэгжүүлээд их нэвтрүүлээд эхэлчихлээ. Энийг бас бид судлаад мэрэгжлийн байгууллагатаас хамтарч ажиллахаар болж байна. Хил нэвтрэлт үлэмж хэмжээгээр буурч нүүрсний салбарын экспорт ноцтой хүндэрч байгаа энэ үед дэлхийн зах зээл дээр коксчх нүүрсний үнэ 54 амиак доллароос 83 амиак доллар болтлоо нэмэгдээд байна. Хэдийгээр түүхийн эдийн экспортын бийт хэмжээ буурсан ч ханшийн өсөлтөөс алдагдлынхаа 60 гаруй хувийг нөхөж байгааг салбарынхан хэллээ. Цаашид хүний оролцоо багтаа чингэлэх тээврээр экспорт үргэлжлүүлэхэд тээврэлтийн хэмжээ 2 дахин нэмэгдэж нүүрсний экспорт 30% өсөх тооцоо гарсан байна. Урт хилээр нэвтрэн ирэх ачаа тээвэр цар тахлын улмаас удаашралтай байгаа. Тиймээс зөвхөн авто тээврээр ачаагаа татан авахаас гадна төмөр замын тээврэлтийг 6 дугаар сард хөтөлгөнд оруулсан байгаа. За өнгөрсөн 6 дугаар сараас хойш нийтдээ 547 богон ачаа Монгол Улсын нутаг дэвсгэрт орж ирсэн байна. Замын үед төмөр замын боомтын үйл ажиллагаа өнөөдрийн байдлаар хэвэн явагдаж байна. Бүгд найрамдах хятад ард улсын эрийн хотод авто тээврээр нэвтрэх ачаа бараа бөөгнөрсөн энэ үед Улаанбаатар төмөр зам өөрийн хөдлөх бүрэлдэхүүнээр ачаа бараг татан авах үйл ажиллагаа явуулж байна. 8 дугаар сард нийт 282 вагон ачааг эрийн хотын өртөөнөөс ачиж татан авсан. Өнөөдрийн хувьд эрийн өртөөнд 83 вагонд ачигдсан ачаа тээврийн бичиг баримтаа хүлээж байна. Өргөн цагийн могоо ачлыг нэмэгдүүлэхийн тулд ачаа илгээгч маань шаардлагатай бичиг баримтыг богино хугацаанд бүрдүүлээд энэхүү ачлтууд бол нэмэгдэх юм болцоо бол байна. За эрийн хөтлийн талаас бол нэг шаардлага тавьж байгаа. За энэ нь бол нэгээс хоёр төрлийн ачааг карам болон техник хэрэгслэр зөөж ачих шаардлагатай гэсэн юм шаардлага тавьж байгаа. За хүний оролцоотой ачаа ачих болцоо бол коронавирусын цар цахлалтаас шалтгаалаад бол хоригдсон байдалтай байна. Байд Одоогоор ачаа эргэлтийн хугацаа 14 хүртэл хоног үргэлжилж байна. Үүнээс төмөр замтай холбоотой үйл ажиллагаа 3 хүртэл хоног үргэлжилж байгаа бол тээврийн баримт бичиг бүрдүүлэх, ачаагаа талбай дээр байрлуулах зэрэг ачаа илгээгчээс шалтгаалсан үйл ажиллагаа нь ачлтыг удаашруулж байгаа юм байна. Харин танжийн боомт дээр 9 хоногийн өмнөх тооллогоор 4209 чингэлэг ачаа бөөгнөрсөн байжээ. Үүний 503 нь 60-аас дээш хоног гатсан чингэлэг, 52 нь стратегийн ачаа болон имлэгийн хэрэгсэл бүхий чингэлэг, 3654 нь 60 хүртэлх хоногоор гатсан чингэлэг байсан байна. Хятадын тал 6 дугаар сард альбиосоор бидний анхны хүсэлтэд бол за бид нар ойлголоо Монгол улсын чингэлгийг ингээд удаагаад байгаа биш тэнцэн боомт дээр чингэлэг бол маш их өгнөрлтэй байна гэхдээ Монгол улсын ачааг бол онцгой ачааны нэгэн адилаар үзэж тээвэрлэлтийг бол зохион байгуулж өгнө гэж мэдгдээд өмнө нь бол хоногт нэг л галт эрэг явдаг байсан бол одоогор бол галт эрэгний тоо нэмэгдээд чингэлгийг бас арай илүү татаж авч байна. 8 дугаар сарын 19-ний өдрийн байдлаар танжийн боомт дээр манай улсад ирэх ёстой импортын чингэлгийн үлдэгдэл 4098 байна. Өөрөөр хэлбэл удаан хугацаанд гатсан байгаа 4000 гаруй чингэлэг ачаа танжийн дээр байсаар байна гэсэн үг. 20-ний өдөр буюу өчигдөр танжийн боомтоос ачигдсан импортын нэг галт тэрэгт 60 чингэлэг замын үд хилийн боомтоор орж ирсэн. 8 дугаар сард нийт 21 галт тэрэгт 1328 вагон ачаа танжийн боомтоос ачигдсан байна. Гэхдээ ачаа урсгал маш удаан байгааг иргэд шүүмжилсэн хэвээрл байна. Улсын хурлын нийгмийн бодлогын байнгын хороноос эрүүл мэндийн даатгалын сангийн 2021 оны төсвийн тухай хууль, эрүүл мэндийн даатгалын тухай хууль, эрүүл мэндийн тухай хууль тогтоомжийн биелэлтийг хянаж шалгах, эрүүл мэндийн байгууллагуудын үйл ажиллагаатай танилцах өөрө бүхий ажлын хэсгийг байгуулган ажиллаж байна. За ажлын хэсгийн улсын 1-р төв эмнэлэгт ажиллаж гүйцэтгэлээр санхүүжүүлэх тогтолцоонд шилжсэн явцдаа танилцлаа. Үзүүлсэн тусламж үйлчлэгээний чанар, үр дүн гүйцэтгэлээр улсын төв эмнэлэг 2021 оны эхний хагас жилд орлого нэмэгдэж, нэмэгдсэн орлогоор эмч авчлалынхаа цалинг 20% нэмсэн байна.
мөн улаан бүст ажиллаж байгаа эмчилгээний илүү цаг нэмэгдэл хүлсийг зохих хэмжээгээр нэмэгдүүлж чаджээ. Эрүүл мэндийн сайдын тушаалаар тус эмнэлэг хагас бий даасан байдал шилжин. Төлөөлөн өдөрдох зөвлөлийн гишүүдэд батлсанаар гүйцэтгэлээр санхүүжилсэн орлогосоо цалингаа нэмэгдүүлэх шийдвэрийг төлөөлөн өдөрдох зөвлөлөөс нь гаргаж хэрэгжүүлсэн байна. Юу нэг хамгийн ачаалльтай ажиллаж байгаа энэ хүмүүс бас амьдралын баталгааг хангагдсан нэг сэтгэл хангалуун цалин хөлсөө авдаг байх ёстой. Тийм учраас бидний энэ ажлын эсхийн гол зорилго бол энэ цалин хөлсийг эмнэлгүүдэд эмч сувлэгчийн цалин хөлсийг одоо 2 ба түүнээс дээш илүү нэмэх бололцоо байгаа. Гэхдээ энэ бололцоо нь юунаас шалтгаална гэхээр тухайн эмнэлгийн төлөөлөн удирдах зөвлөл тэр төлөөлөн удирдах зөвлөлөөс сонгогдсон, томилогдсон тухайн эмнэлгийн удирдлагын менежментээс их зүйл шалтгаалж байна гэдэг нь бол харагдж байгаа. 1-р эмнэлгийн хамт олонны тухайд төлбөртэй тосломж үйлчлэхний үн тарифыг өөрчлөх COVID-19-ийн тосломжийн онцлог, үйлчлүүлэгчдийн санхүүжилтийг зөв шийдвэрлэхийг хүслээ. Мөн эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн 03 дугаар тогтоол зарим өвчтний бүлгийн санхүүжилтийг багаар ботсонтой холбогдуулан тосломж үйлчлэхээ явуулж чадахгүй байдалд хүрээд байгаа тул тус тогтоолд нэмэлт өөрчлөлт оруулах зэрэг тулгымцсан асуудлаа танилцуулж шийдвэрлэх хүсэл тавьсан байна. Дэлхийд ердөө 12 улсын бүс нутгуудад цохор ирвэс бүртгэгдэж улаан намд ороод байгаа хэлээ. Манай улсын нэг ховор амьтан болох ирвэсийг хамгаалах ажилд гол үүрэг гүйцэтгэж дэлхийн байгаль хамгаалалт сангийн Монгол дахь хөтөлбөрийн газрын хамт олон ирвэс хамгаалахын ажлын хүрээнд манай улсад анх удаага 5 цуврал комик ном гаргасан бол удахгүй богино хэмжээний хүүхэлдэйн киног үзэгчдийн бас хүртэл болгоход бэлэн болсон байна. Ирвэс хамгаалах ажлын хүрээнд хийгдэж байгаа ажлын тухай ярилцлахаар цагийн ердөө хөтөлбөр үргэлжилж байгаа. За зочинтой манай сэтгүүлч Болор сайхан ярилцсана. Баярлалаа. Хамтдаа үзэж та бүхэнд баярлалаа. Цаг үрд мэдээллийн хөтөлбөр. Зочны ярилцлагаар үзэж та бүхэнд өргөнчлөн үргэлжлэр боллоо. За манай энэ дагийн зочноор Дэлхийн байгаль хамгаалах сангийн Монгол дахь хөтөлбөрийн газрын мэрэгжилтэн амьтны судлаач Инх Билэггүй өргөдөн оролцоод байна. За тэгэхээр анх удаага хүүхдүүдэд зориулсан комик гарсан гэдэг юм. Энэ талаар тахнаас нь товчон танилцуулах уу? Яагаад ер нь комик гарсан юм бол бас энийгээ дагаад шаашаа бас видео контент гарна гэсэн мэдээлэл байна. За үзэгчтэй энэ оройн амар амгалан гэрээ. Та бүхэндээ бас биднийг урьж оролцуулсан маш их баярлалаа. Тэгэхээр та их сонин сайхан асуулт асуулаа. Амтны хамгааллын талаар комикс зурагт ном гарсан. За цоохор найз гэдэг бүтээлээс сэдвүүлээ Дэлхийн байгаль хамгаалал сангийн Монгол дахь хөтөлбөрийн газар анх удаага цоохор найзын гүйм цоохор за банхрын гүйлэг харанг малчны хүү уугнагийн гурийн нөхөрлөлийн талаар харуулсан 5 цуврал комикс бүтээл гарсан. За энэ зурагт комиксийн араас Монголд анх удаага байгаль хамгааллын чиглэлээр ан амьтныг хайрлахын ач тус хүн байгаль зэрлэг амьтны зохицсон амьдрах тэр сайхан ирээдүйн тухай өгүүлсэн нөхөрлөлийн тухай өгүүлсэн цоохор найз гэдэг хүүхэлдэй кино анх удаага Монголд бий болж байна. Ингээд нэг анги 8 минутын 3 анги нийтээ 24 ийм бүтээл анх удаага гарч ийн удахгүй манай үзэгчд хүүхдүүдэд хүрэх нэ. Дэлхийд дээр 12 улсад цоохор ирвэс тархсан байдаг юм байна. Манай хариг дээр. Тэгэхээр энэ 12 улсад бол Монгол улс цоохор ирвэсийн тоо толгой тархсан нутгийнхаа тоомор 2 дугаарт эрэмблэгддэг. 12 улсаас. 12 улсаас. Төв Азийн болон Зүүн Өмнөд Азийн. Тэгэхээр Монгол улс 2 дугаарт эрэмблэгдэж гин гэдэг утга нь бол өөрөө Монгол улс энэ цоохор ирвэс Мюнхний хамгаалалт хамгийн их чухал оролцоотой. Ялангуяа манай одоо Монгол улс сая Дэлхийн байгаль хамгаалалт сангийн Монгол дахь хөтөлбөрийн газраас судалгаа хийгээд сүүлийн байдлаар Монгол улсад дунджаар 950 орчим цоохор ирвэс бий. Хамгийн дээд нь бол 1100 гэсэн тоо гаргалаа. Наривчсан тоо гарсан. Тэгэхээр манай Монгол орны нийт цоохор ирвэсийн дийлэнх орчим нь манай Дэлхийн байгаль хамгаалалт сангийн ажиллаж байгаа Алтай сэгний бүс нутагт хамрагдчихэ. Тэгэхээр энэ бүс нутгийн малчид иргэд хүүхдүүдийг хүүхдэд байгаль хүрээлэнгүй орчин цоохор ирвэс тэнд байхын ач холбогдол. Энийг ойлгуулахын тулд энэ комикс болон одоо бидний өнөөдөр ярьж байгаа цоохор найз хүүхэлдэйн кино бол хүүхдүүдэд олон сайхан зүйлийг ойлгуулж мэдүүлж энэ амьтны хамгааллын ач тус хамгаалсны дараах олон зуун жилийн энэ байгалийн тогтвортой байх тухай тэгээд тэр хүүхэд цоохор ирвэсийг нөхөрлөөд тэр байгаль тэр амьтны тухай илүү сайн ойлгож хоорондоо ярилцаж нөхөрлөж аав ээждээ гэр бүлдээ сумдаа аймагтаа энэ тухай ярьж өгж байгаа ийм сайхан хүүхэлдэйн кино удахгүй та бүхний мэдээг милах нэ. Энэ хүүхэлдэйн киногаараа амьтан, хүн, малчин одоо энэ бүх амьдс хоорондоо зөгцөн байршиж
амьдрах нь маш зүйтэй юм аа. Таны амьдрал олон зуун жил тэндээ үргэлжиж байгаль хүрээлэн орчин чинь тэндээ оршин тогтнох юм байна гэдэг ийм хүүхэлтэй киногаар хүүхдүүдтэй ойлгуулж, хүүхдүүдээр дамжуулан, гэр бүлд дамжуулж, гэр бүлээр дамжуулан олон иргэд монголчуудаа дамжуулж, ялангуяа энэ хүүхэлтэй кино маань магадгүй цаашаа дэлхийн нийтээр гарах ч ийм нөхцөл байдал үүсч болцох байх. За, найруулагчийн хугацаа дуусчихжээ шүү гэж би тэнд сүүлийн асуулт асууя. Цогор ирвсийн хамгаалалтын тухайд манай улс ер нь одоо хэр амжилттай ажиллаж байгааг ч юм та үзэхгүй. Ягаад гэвэл их дэлхийн 190 орноос 12 хондон цогор ирвс байна гэж байна. За, манайх бол сүүлийн үед бол цогор ирвсийн хамгаалалаараа амжилттай яваа улс байна. За, дэлхийн байгаль хамгаалалт сангийн Монгол дахь хөтөлбөрийн газар Алтай соёны бүс нутагт цогор ирвсийн хамгаалалаар 1990-ийн оноос хойш ажиллаж байна. Тэгэхээр энэ хугацаанд бол маш олон туршлага хуримтлуулж малчтайгаа хамтран ажилласнаар өнөөдөр бид нэр замагдгүй энэ хоёр 12 улстай анхудаага цогор ирвсийнхаа нэгтшил тархацын наривдсан мэдээллийг орон нутгтайгаа хамтран олон шинжилгээ ухааны байгууллага хүрээлэнгүүдтэй хамтран одоо энэ хамдивлэгчдийнхаа өгсөн мөнгөөр энэ асуудлыг шийдвэрлээд за ингээд наривчилж тоотлохоо гаргаж тархац нутгийг тодорхойлсноор хамгааллын үйл ажиллагаа маш тодорхой болдог төлөвлөлт. Ингээд төлөвлөлтийн дагуу хинтээ хэрхэн яаж ажилласнаар бид нэр ямар үр дүнд хүрэх гэдэг стратеги боловсруулад эннийхээ дагуу ажиллаж байгаа үр дүнгуудын нэг бол өнөөдөр та бүхэн дээр ярьж байгаа цоохор найз хүүхэлдэйн кино ийм хүү урган гарч ирж байгаа үр дүн. Тэгэхээр манай хамтлагчдын өгсөн энэ мөнгөний хариуд бид нэр зөвхөн Монгол төдийгүй зүүн өмнөд Аз, Төв Аз, дэлхийн нийтээр Монгол улс цоохор ирвэсэн хамгаалахын тулд хүүхд рүүгээ хандаж хүүхдээр дамжуулан ийм сайхан өргөн үрээний мэдлийг тарааж ийн гэдэг ийм сайхан амжилттай яваа нэг жишээ бол энэ юм. За, танд баярлалаа. За, баярлалаа. Хамтдаа үзэж та бүхэнд баярлалаа. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр үзэж тань зочны ярилцлагаар хүрлээ. Ирэх сарын 15-наас ургац улс даяараа ургацлалтын ажил эхлэх гэж та хүнс хөтэй чуу хөнгөөлтрийн яамнаас мэдээллээ. За, одоогоор үр тарианы 70% нь аарсан болцсон доороо байгаа юм байна. За, энэ жил манай улс 470,000 орчим тонн улаан бодаа хурааж авах төлөвлөгөөтэй байгаа. Дотоодын улаан бодаа хэрэгцээ жилдээ 300,000 гаруй тонн байдаг байна. За, имээс дотоодын хэрэгцээгээ 100% хангах бүрэн боломжтой гэж холбогдох яамнаас мэдээлж байна. Цагур орчны шинжилгээний газраас гаргасан урьдчилсан мэдээллээр 8-р сарын сүүлийн 10 хоногийн ихэнх болон төгсгөлөөр цочир хүйтрэх төлөвтэй гэсэн мэдээлэл байна. Тиймээс тарайланчид болц дутуу байгаа таримлыг хяруу цочир хүйтрэлтээс хамгаалж утаа мэ тавих, мөн төмс хүнсний ногоог хураах явцад хөлдөж хайрагдахаас хамгаалах хучлага бэлтгэх зэргээр эрсдлээ сэргийлэхийг мэрэгжлтнүүд зөвлөж байла. Тарайны болцол одоохондоо нэг 70% нь аарцсан болцсон доороо явж байна. 30 гаруй хүн одоо аарцсан болц руугаа шилжээд ерөнхийдөө 9 сарын 15-наас ургац хураалтын ажил эхлээд жигдрээд явна. Урд хил дээр ерөнхийдөө бас гацалт үүссэн байгаа мэдээж одоо трактор одоо холбогдох техник хэрэгслүүд хадлангийн иж бүрдлүүд урд хил дээр бол одоо ачигтаад очирлоод явж байгаа гэсэн ямар ч байсан бид нэр тэгээ холбогдох байгууллагууд хүсэлтэд байгаад яаралтай ургац хураалт хадлангаас өмнө орж ирэхээр хүсэлтэд ажиллаж байгаа. Ургац хураалтын ажлыг технологийн хугацаанд дуусгахын тулд ихтэйд сургууль мэрэгжлийн сургалт үйлдвэрлэлийн төвийн оюутан сонсогч цэргийн алба хаагчид болон ажил хайж байгаа иргэдийг оролцуулахар болсон. Ургац хураалтанд өртчилсэн байдлаар 8,000 гаруй ажлын байрны захиалга ирсэн байна. Энэ тоо баг зэрэг нэмэгдэх төлөвтэй байгаа гэж Харьяа Ямнаас хэлж байла. Зүүн бүсийн газар тариалангийн бүс нутагт Оронт аймгийн Халахгол сумд ургац тогтоолтын ажил явагдаж байна. Зөв тарианы хувьд сүм болцсон дуусаад аарцсан болцтой болжээ. Энэ намар тус аймаг 40 орчим тонн улаан бодаа хурааж авахар төлөвлөж байна. Ургац хураалтын бэлтгэл ажилдаа ороход хамгийн түрүүнд техникийн бэлэн байдал чухал байдаг. Техникийн бэлэн байдалд Оронт аймагт 70-80% байна. Энэ жилд Оронт аймгийн хэмжээнд 37,800 гаад үр тариа 27,400 гаад улаан бодаа тариалсан. Урдчилсан балансаар 40 тонн ургац хураан авах төлөвлөсөн байна. Цагаагаар харьцангуй тааламжтай байгаа учраас үр тарианы болц сайн байгаа гэдгийг ургац тогтоолтоор дүгнээд байна. Гэсэн хэдий ч хураасан ургацаа төвийн бүс рүү тээвэрлэлт хийхээс эхлээд хэд хэдэн асуудлууд тулгарч байгаа гэдгийг ярьсан юм. Энэ жил цар тахлын нөхцөлтэй холбогдуулаад нөгөө мэрэгжлийн сургуулиуд одоо бас оюутнууд эртхэн ирж бас ургац хураалтанд хүн хүчний хэрэгцээ шаардлага тулгарна. За, дараагийн асуудлууд энэ тээврийн асуудал байгаа. За, ялангуяа энэ манагч одоо хамгийн ойрох нь 200-аас тэгэл 360 км-с тээвэрлт хийдэг. За, энэ дээр бол зам харгуйны асуудал байна. За, Улаанбаатар хот руу тээвэр хийхэд нөгөө Багнаурын постоос ахуулаад л олон постууд дээр ачааны машинуудыг одоо бүр өдөр хоногоор нь зогсоогоод үнтигөөд ийм асуудлууд үүсдэг бол тариалан шийдвэр хэмжил болгоод ярьдаг. Энийг
Улсын оргийн комисс бол одоо манайхаас аль бийсаар бас хүсэлтээ уламжлахыг гэж байгаа. Манай орон төгөрөл компанийн хувьд энэ жил 2200 гаад тариалсан. За тэгээд одоо яг өнөөдрийн байдлаар бол манай булгадаа трейбер гэдэг их хэрэгцээ техник хэрэгслээ бэлдээд бас намрын хураалтанд бэлдэж байна. А энэ намр бол бас 100 бороо хур сайхан байсан. Одоо энэ намр бас үргэлжилсэн бас урт одоо бороо орж байна. Тэгэхээр энэ ургацсан бас болцсон тус жоохон нөлөөлж ахшгүй юм. Тэгэхээр 9 сар гараад одоо тариага хураахаар төлөвлөж ажиллаж байна. Энэ жил одоо бас байгаль дэлхийн бас 100 хур бороо сайхан харилсан гэсэн намр бас одоо сайхан налгар намр бол дорнтын тариаланчд одоо бас өндөр ургац авах одоо боломжтой харагдаж байна. Дорнод аймагт 20 гаруй аж ахуй нэгж үр тарааны үйлдвэрлэл эрхлэж байгаагаас 11 нь халах гол сомонд үйлдвэрлэл эрхлэж байна. Тэд 3-аас 4,000 тонн улаан буудайг ирэх оны үрийн нөөцөд бүрдүүлэхээр төлөвлөж байгаа гэсэн юм. Үүнээс гадна энэ намар 10,000 тонн буудайг Улаанбаатар хотод борлуулахаар болжээ. Улаанбаатар хотын захирагчийн ажлын албанаас ногоочдод ногоогоо зарахтан зориулаад 23 талбай гаргаж өгчээ. За харин ногоочдоос асрын төрөөс гэж өдөрт 40-аас 60,000 төгрөг авч байгаа юм байна. За энэ ногоочдод хүнд тусч байгааг хэлж байна. Өчигдөр нээлттэй Улаанбаатар хэвлэлийн үеэр Улаанбаатар хотын ерөнхий менежер ногоочдын талбайн түрээс асар майхны түрээсийг багасгана гэж мэдэгдэж байсан юм а. Ток хаягддаг зэрэг арчимж за цэвэрлэх одоо байгууламжийн одоо эко жордынгийн зардал гээд бүх цаг уусан зардал дээр хэрэг мэд кадратаан бодоод нэг алиас дүнжиг тогтоосон зардал байгаа. Гэхдээ өчигдөр ердөө талбай дээр байгаа энэ зориудгийн байрууд хүн үнч байхгүй ногоо цагааны хүмүүс байхгүй анаа тодорхой хугацаа буулаа яа гэж дүүргийн сэтгэлгээс нэг амтантаа тэрэг эмэрсэн нь зогсоож байгаа. Харин өнөөдөр дарга нарын хэлсэн үг бодит байдал дээр биелэлээ олсонгүй. Төр засгаас халамж нэхэлгүй өөрийн хөдөлмөрөөр тарж ургуулсан ногоогоо зарах боломж хомс байна гэж ногоочд ярьж байна. Нийслэлээс нэгдсэн журмаар асар гаргаж өгсөн ч асрын түрээсэнд ногоочд 10 хоноод л 400-аас 600 мянган төгрөг төлж байна. Энэ асар ихтэл одоо 40,000 төгрөний юмтай асар байна. Тэгээ өдрийн 40,000, сая 10 хоногийн түрээсгээл 400,000 төгрөг аваа авчиж. Энэ чинь өшөө жижиг асар нь шүү дээ. Том асар нь болохоор 60,000 олоо авчиж байгаа. Бөө юм болж байгаа чинь асар майхныг нь бэлдээд өгж шүү дээ. Тэгээ одоо бөө нь түрээс гэж байна. Дээрээс нь зарим хүмүүс бүр энэ асар майхныг бүр олдохгүй байна. Түрээсийн өгье гэсэн ч олдохгүй байна. Жил бүрийн намарч ногоочдод ногоогоо зарахад хүндрэлтэй байдаг. Гаргаж өгсөн талбайн түрээс өндөр гудамжинд зогсоод ногоогоо зарах боломжгүй хин нэгэнд хөөгддөг. Яг энэ мэд тарсан ногоогоо зарахын тулд тэмцээр олон жил болж байна гэж ногоочд ярьж байна. Нөгөө хөдөө орон нутгаас ирж байгаа хүмүүс чинь нөгөө пост машин гэдэг юм байхгүй бид нарт. Аа тэгээ постоо change нөтлөө нөгөө хэд маар гүгөө явчихна. Тэгэхээр өнөөдөр өдрийнх нь 60,000 төгрөгийн орлого хийж чадахгүй л үнэндээ сууж байна. Талбай түрээс байхгүй гэдэг хэ. Энэ асар чинь түрээс биш юм уу? Өдрийн түрээс нь 60,000 шүү. Талбайнууд түрээс л байхгүй зөвхөн асарын түрээс. Өрхийн тариаланчдын тухайд яг бодтоо дэмжлэг дүүрэг хороо гэд шат шатандаа үүлэгдэж байгаа хэлж байна. Хотын дарга дүүрэг бүрт ногоо зарах талбай гаргаж дэмжинэ гэж мэдгдсэн ч өнөөдөр бодтоо байдал дээр ийм байна. Монгол Улсад дипломат алба үүсэсний 110 жилийн ой энэ он тохиож байгаа. За энэ хүрээнд гадаад харилцааны яамнаас Монгол Улсын гадаад харилцаан он цагийн товчхон номыг эрхлэн гаргажээ. Энэ нь оюутан сурагч толоо түүх харилцаа сонирхогч мөн олон нийтэд Монгол Улсын гадаад харилцаа түүхийн талаас чухал гарын авлага болох үйс томоохон бүтээл юм байна. Энэхүү бүтээлд 1911 оноос 2021 он хүртэлх Монгол Улсын гадаад харилцааны 110 жилийн түүхэн үйл явдлууд, гадаад бодлогын үндэс, түүхэн хөгжлийн үе шатуудыг хурангуй хэлбрээр тусгаж, тэдгээрийг гэрчлэх гэрэл зураг баримтуудаар баяжуулан үзүүлжээ. Түүнчлэн Монгол Улсын гадаад бодлогын 110 жилийн түүхийг гэрчлэх энэхүү бүтээлийг цаашид гадаад хэл дээр хэвлэн гаргаж, Монгол Улсыг дэлхийд сурчлахаар зорж байгаа юм байна. 2014 оноос хойш үйл явдлуудыг нөхөд за тухайн одоо онд байгаа онцлог гол үйл явдлыг тоолгож харуулад за бусад он одоо үйл явдлуудыг дагуур маягаар харуулсан ийм шийдэлтэйгэр гаргаж тавьж байгаа. Тэгэд баримтуудыг бас шүүж үзээд хамгийн гол чухал далайцтэй гэж үзсэн зүйлүүдийг бол сонгож авч энэ бүтээлийг хийсэн байна. За энэ номыг бид нэр ихний хэлчэнд монгол хэл дээр гаргаж байна. Гадаадд байж байгаа монголчууд маань энэ номоор дамжуулаад өөрийн эх орныхоо үүх түүхийг
үзэж судалж болно. А түнчлэн энэ номыг бид нэр англи хэлээр гаргана. Англи хэлээр гаргаад гадны эрдэмтэд судлаачдад энэ ном чухал баримтчилтууд энэ номонд байж байгаа. Тэр утгаараа сурах бичиг гэдэг үгнээс ч энэ ном ач холбогдолтой. А түүхийн сурулж гэдэг үгнээс үнцэнтэй. А мөн гадаад сурчилгаа Монголын түүхийг сонирхдаг тийм улсуудад бас хэрэгтэй юм бүтээл болсон гэж бид үзэж байна. Мөн Монголын элчин сайд нарын клуб Монгол улсын гадаад харилцааг олон улсад илүү таниулах Чингис хаан судлал Монгол судлалыг Монголдо төвлөрүүлэх зорилгоор Чингис хаан болон их Монгол улсын тухай нэг сэдэвт болон судалгааны 999 бүтээлийг цуглуулах хайныг хэрэгжүүлж байна. Тэгээ өнөөдрийн байдлаар бол одоо 700 шахуу одоо номыг цуглуулсан. Энэ нь бол зөвхөн Монгол юм биш. Дэлхийн одоо бүх одоо өнцөг болон бүрээс авчирж байгаа гадаадд сууж байгаа манай элчин сайд нар дипломатууд энэ ажилд итгэвчтэй оролцож байгаа. За мөн олон жил Чингис хааны судлал их Монгол улсын судлаар одоо ажиллаж байсан Монголын одоо Ахмад судлаачид бас биднэрт өөрийнхөө цуглуулсан номнуудаас харамгүй өгж байгаа. Гэх мэтлэнгийн одоо олон хүчин чармайлтаар одоо Чингис хааны тухай маш их өргөн цуглуулга бий болно. Монгол улсын гадаад харилцаа он цагийн төвчөн номын нээлтийн ажиллагаанд Монгол улсад байнга оршин суугаа гадаад улсын дипломат төлөөлөгчийн газрын тэргүүнаар нэгц үндэсний байгууллага түүний төрөлдсөн болон олон улсын байгууллагын суурин төлөөлөгчид Монгол улсын дипломат албаныхан эрдэмтэд түүхчид зэрэг 80 гаруй зочин төлөөлөгч оролцсон байна. Бага наснаасаа техникийн спортоор хичээлж гарын уртаа болсон Төв аймгийн 100 мод сумын иргэн Батбинбийн тухай бид Цагийн мэдээллийн хөтөлбөртөө сурулж ирсэн юм а. Техник сэтгэлгээтэй нисгэгч болох мөрөөдөлтөд залуу аймгийнхаа төв талбайг уран зургаар тохижуулах ажлыг эхлүүлээд байна. Батбинба хашаа хаалган дээр зурх урлагийг сонирхон судлаж аймагта дэлгэрүүлжээ. Мөн эпокс савгаар ширээ сандал урлаж хэдийн өөрийн гэсэн захиалагч табуулж чадсан байна. Энэ бүхнийхээ хажуугаар онцгой зохион бүтээж улсын тэмцээнд шантарлаггүй бэлдэж байгаа гэдгээ бидэнд ярьсан юм а. Эргэд уран зураг хүүхдтэй айлууд бол Google Дэмбаатарын зураг ч юм уу тэг зурлаа. Тэгээд тэр нь яахаа өөр нэг тийм өөр төрлийг л оруулаад ирчихэж байгаа юм л да. Цаасан дээр зурх зургийг хан дээр зурж тэгэхээр нэг олон анхаарал аягүй их татдаг. Залуу авьяастын захиалагчихаа хүсэл сонирхолд нийцүүлэн зурга дахин давтагдахгүйгээр зурдаг. Түүнд Төв аймгийн 100 мод сумын мөнх алдрын талбайг тохижуулах санал ирсэн байна. Ажлаа энэ сарын дундуур эхлүүлээд байна. Сургалтын төлбөрөөс олох гэдэг ингээд явж байгаа. Хажуугаар нь бас нисэх цагаараа спортын тамирчин Төв аймгийн хүүхд залуучдын ордонд байдаг цадуу зөвхөн бүтээх клубын одоо тэр бүтээгдэхүүн тий. Одоо ч гэсэн тэр дугуйлан дээр нэр дээр нь тэмцээнд ордог Төв аймаг гэсэн нэрийг тэгэл гаргаа явдаг. Тэрээр оюутны сургалтын төлбөрөө эцэгхээс авалгүй өөрөө болохоор зорж байгаа гэсэн юм а. Тиймээс мэддэг бүхнээ сайжруулж аймагтаа цоошин чиглэлээр үйл ажиллагаа үргэжүүлэх төлөвлөгөөт байгаа гэдгээ ярьж байна. Сургуулаа төгсөөд мэрэгчлээ өөр улсад дээшлүүлж нисгэж болно. Онгоцны нисгэж болоод аймгийнхаа дээгүүр нисэх мөрөөдлөө биелүүлнэ гэдгээ хэлж байсан юм. Хүүгийн бас нэгэн мөрөөдөл нь өөрийн гараар онгоц бүтээгээд тухайн онгоцоор аймгийнхаа иргэдийг олон улсад тээвэрлэх зорилготой гэдгээ ярьж байсан юм. Орос Улбаны улс Украиний нутгаар байгалийн хий дамжуулах гэрээг сунгах боломжтой гэж мэдгдлээ. Афганаас иргэдээ нүүлгэн шилжүүлэх олон улсын ажиллагаа хүнд нөхцөлд болж байна. Дэлхийн 13 улс Афганы дүрүгсдийг түр оргинуулахар зөвшөөрчээ. Цагт мэдээллийн хөтөлбөр дэлхийд их нөрнөж байгаа үйл явдлын мэдээллээр үргэлжлүүлж байна. Зэферин шод студид гадаад мэдээний тоймч Аримчмиг ажиллаж байна. Аримдүргийн Аримчмиг ээ. Аримдүргийн олон улсын мэдээлэлээс танилцуулъя. Холбооны бүгд найрамдах Герман улсын засгийн эрхийг тасралтгүй 16 жил барьсан канцлер Ангела Меркель бүрийн эрхийн хугацаагаа дуусгахаас өмнөхөн Оросын холбооны улсад айлчилж Кремлийн тэргүүнтэй олон сэдвээр яриа хэлэлцээ хийлээ. За энэ айлчлалын үеэр Оросын холбооны улс Украинаар байгалийн хийгээ дамжуулна гэдгээ мэдгдлээ. За энэ нь Москва Герман руу байгалийн хий нийлүүлэх хойд урсгал хоёр хийн хоолойг тавьж дуусгахаар Украиныг орхин гарах нэ гэдэг Европын улс орнуудын болгоомжлолт өгсөн Москвагийн хариу үлтгэж шинжээчд үзэж байна.
Бүтээн босголт нь дуусах төхөж байгаа хойд урсгал хоёр төсөл Америк болон Европын зарим орнуудын дургүйцэл болгоомжлыг төрүүлээд байгаа юм аа. Одоо уг хоолойг 15 км газарт тавиад дуусгах юм байна. Энэхүү хийн хоолой нь Оросын байгалийн хийг Герман болон Европын бусад улс руу аюулгүй хямд гаргах чухал дид бүтц болно гэж Оросын холбооны улс үзэж байна. Бид таныг холбооны канцлерийн үүрэгт ажиллаж өгснөөс хойш гэрээгээр хүлээсэн үүргээ биелүүлэх болно. Үүний зэрэгцээ бид 2024 онд гэрээний хугацаа дууссаны дараач Украинаар байгалийн хий дамжуулалтаа үргэлжлүүлэх сонирхолтой байна. Гэхдээ бид эхлээд Европын түншүүд маань ямар хугацаанд ямар хэмжээтэй хий авах гэх мэт гэрээний шин нөхцөлийн талаар ойлголттой болох хэрэгтэй байна. Бид Украинаар хий дамжуулах тухай хэлэлцээрийг 2024 оноос хойш сунгах тухай хэлэлцээг хийлгэхээр туршлагатай төлөөлөгч Граф Вайлдерцыг дахин томилсон талаар ерөнхийлөгч Путинтэй ярилцлаа. Мэдээж гэрээг шинжлэхийн тулд эдийн засгийн суур үзүүлэлтүүдийг тусгаж өгөх нь зүйтэй юм аа. Үүний зэрэгцээ Меркель Украины нутаг дахь зэвсэгт тэмцлийг зогсоох хүчин чармайлтанд ахиц гарна гэдэгт итгэж байгаагаа илэрхийлсэн байна. Украинд инх тайван тогтоох тухай Нормандийн дөрвөлийн яриа хэлэлцээ мухардалд орж талууд 2019 оноос хойш уулзаагүй байгаа юм аа. Афганистаны тухайд Оросын холбооны улс алан хядагчдыг Афганы хөрш улс орнууд руу орхоос урьдчилан сэргийлэх нь чухал гэдгийг онцолсон байна. За Меркель Алексей Навальныг суллахыг уриалсан бол энэ асуудалд Москва түүнийг улс төрийн үйл ажиллагааныхын төлөө ял оноогоогүй, улс орныхоо хуулийг зөрчсөн учраас одоо шүүхээс ял оноосон гэсэн хариу байр суурь илэрхийлжээ. Хэдийгээр Путин Меркель нар хоорондын зарим асуудал дээр байр суурины зөрүүтэй байдагч гэсэн ойр харилцаагаа хадгалж ирсэн юм аа. Меркелийн Москвад хийсэн айлчлалтад зэрэгцээд Америк нэгдсэн улс Алексей Навальныг хордуулсан гих хэрэг болоод хойд урсгал хоёр хийн хоолой төсөлтөд холбогдуулаад Оросын холбооны улсад шин хориг зарлалаа. За Герман улс Оросын хойд урсгал хоёр хийн хоолой төсөлд хамтран оролцож байгаа учраас уг хийн хоолой төслийг саадгүй явуулах талаар Вашингтонтой тохиролцоо хийгээд байсан юм аа. Америкийн нэгдсэн улсын сангийн яам Навальныг хордуулсан Оросын химийн зэвсгийн хөтөлбөрт оролцоотой гэсэн үндсэлээр Оросын хоёр аж ахуйн нэгжид эдийн засгийн хориг тавьсан байна. Мөн Америкийн төрийн департамент Оросын химийн зэвсгийн хүчин чадлыг нэмэгдүүлэх гол үйл ажиллагийг хийсэн гэдэг үндсэлээр Оросын батлан хамгаалах яамны шинжилгээ ухааны хоёр лабораторийг хоригт оруулжээ. Эдгээр хоригийг Оросын эсрэг хүчний удирдагчдын нэг Алексей Навальныг хордуулсны нэг жилийн ойтой холбогдуулж тавьж байгаа юм байна. Америкийн тагнуулын хороо Оросын улсыг аюулаас хамгаалах хорооны офицерүүд 2020 оны 8-р сарын 20-нд Навальныг Новичок гэх сэтгцэд нөлөөлөх химийн бодисоор хордуулсан гэсэн дүгнэлт гаргасан байдаг. За Байдны засаг захиргаа авга асуудлаар Оросын хувь хүн аж ахуйн нэгжүүдэд олон талын хориг тавина гэдгээ энэ оны 3-р сард зарлаж байсан. Харин Оросын холбооны улс дээрх дүгнэлтийг удаа дараа нэвтрүүлж Навальныгийн хэрэг бол цэвэр улс орны дотоод асуудал, гадны оролцоог хүлээн зөвшөөрөхгүй гэсэн байр сууриа хадгалж байна. Мөн Америкийн нэгдсэн улсын төрийн департамент хойд урсгал хоёр төсөлд оролцоотой үндсэлээр Оросын нэг хөлөг онгоц хоёр иргэнийг хориг арга хэмжээний жагсаалтанд оруулсан байна. Ингэснээр Америкийн засаг захиргаа зөвхөн хойд урсгал хоёр төслийн хүрээнд Оросын 7% хүн тэдний эзэмшлийн 16 хөлөг онгоцыг үйл ажиллагаа явуулахыг хориглож байна. Удахгүй бүтээн босголт нь дуусах гэж байгаа 1230 км газар нутгийг хамрах хойд урсгал хоёрхийн хоолоогоор Оросын холбооны улс жилд 55 тэрбум куб метр байгалийн хийгээ Балтийн тэнгисийн яролоор Герман руу нийлүүлэх юм а. Америк уг төслийг Украины Европ руу эрчим хүч дамжуулах үүргийг хязгаарлах, Европын Оросын байгалийн хийнээс хамааралтай байдлыг нэмэгдүүлэх зорилготой Москвагийн геополитикийн маневр гэж үзэж байгаа юм а. Өчигдөр Америк болон бусад улс орнуудын Афганистанаас иргэдээ нүүлгэн шилжүүлэх ажиллагаа Катартх дамжин өнгөрөх баазын ачаалал хэтэрснээс болоод түр хугацаанд саатсан. Гэхдээ хідэн цагийн дараа Афганистаны нийслэл Кабул хотын олон улсын нисэх буудлаас иргэдийг нүүлгэн шилжүүлэх ажиллагааг сэргээж эрчимжүүлсэн тухайга Пентагоноос зарлсан байна. Цагаан ордын тэргүүн Афганаас иргэдээ татах ажиллагаа Катарын дэмжлэггүйгээр хэрэгжих боломжгүй байсан. Олон мянган хүнийг аюулгүй эх орондоо иргэдэд дэмжлэг үзүүлж байгаад талархаж байна гэж Катарын эмирт илэрхийлжээ. Мөн тэрээр Кабулын нисэх буудлаас иргэдээ татаж байгаа үйл явцыг агаарын тээврийн түүхэндх хамгийн хүнд хэцүү ажиллагааны нэг гэж тодорхойлсон байна. Америкийн нэгдсэн улсын зэвсэгт хүчин Афганистанаас 6,000 явган цэрэг иргэдгээд нийтдээ 18,000 гаруй хүнийг нүүлгэн шилжүүлээд байна. Үүнээс 13,000-ыг нь 8-р сарын 14-нд Талибан хөдөлгөөн Кабулыг эзэлснээс хойш нүүлгэжээ. Америкийн арми өдөрт нүүлгэх хүний тоог 5-аас 9,000 болгон нэмэгдүүлж байна.
Манай улс Афганы иргэд Америк нэгдсэн улстай хамтран ажилласныхаа төлөө аюул эрсдэлд орж болцсошгүй афганчуудыг аюулгүй нүүлгэн шилжүүлэхин төлөө бүх хүчин чармайлтаа гаргаж байна. Мөн эх орондоо иргэн ирэх хүсэлтэй бүх иргэн аюулгүй нүүлгэн шилжүүлэх болно. Одоогоор Талибан хөдөлгөөн улс орны эрх мэдлийг авч шариатын хуулийн дагуу боловч нийгмийн зарим зүйлийг одоогийнхоор нь өргөжлүүлэх бодлого явуулах террорист үйл ажиллагаа явуулахгүй гэж амлаж байна. Гэвч тус улсын иргэд болон олон улсын хувьд Афганы аюулгүй байдлын орчин хаашаач эргэж магадгүй гэж маш их болгоомжилж байна. Аюул замлхийллийн үнэлгээний тайланд Талибууд Америк НАТОтай хамтран ажилласан афганчуудыг айл айлын хаалга тогшиж хайж байгаа нь үчээ авах айдсыг нэмэгдүүлж байна гэж дүгнэсэн байна. Одоогоор Америк нэгдсэн улс, Британи, Герман, Австрал зэрэг улс орнууд өөрийн орны иргэдээ болон Афганы дайны үед хамтран ажилласан иргэд дүрвөгчдийг нүүлгэн шилжүүлж байна. Харин Катарын Дохад Талибан болон бусад талууд Афганистаны байдлыг хэлэлцэж байна. Одоогийн байдлаар дэлхийн 13 улс эх орондоо амьдрахад өндөр эрсдэлтэй тулгарсан Афганистаны дүрвөгч иргэдийг төр оргинуулахар зөвшөрсөн байна. Түүнчлэн 10 гаруй улс Америк болон бусад улсуудын Афганаас өөрийн орны иргэд болоод дүрвөгчдийг нүүлгэн шилжүүлэх үйл ажиллагаанд дамжин өнгөрөх зөвшөөрөл олгохоор болсон байна. Тухайлбал Америкт шилжин суурьших халбын ёсны зөвшөөрөл нь гараагүй байгаа Афганистаны дүрвөгчдийг Албан, Канад, Колумб, Коста-Рика, Чили, Косово, Хойд Македон, Мексик, Польш, Катар, Рванда, Украин, Уганда зэрэг 13 улс зөвшөөрч эхний ээлжийн дүрвөгчдийг хүлээж авч байна. Бахрайн, Британи, Дани, Герман, Итали, Казахстан, Кувейт, Катар, Тажикстан, Турк, Арабын Нэгдсэн Эмират, Узбекистан зэрэг 12 улс Афганистаны дүрвөгчдийг нүүлгэн шилжүүлэхэд дамжин өнгөрөх бололцоогоор хангаж байна. Британи, Герман зэрэг улсууд Афганаас тодорхой тооны дүрвөгчдийг бас хүлээн авч байгаа. За баасан гарагт Америкийн Air Force C-17 тээвэрлэгч 2 онгоцоор Катараас хүүхэд эмэгтэйчүүд зөнхөлсөн Афганы олон зуун дүрвөгчдийг Германы Рамштайнд хүргэсэн байна. За Рамштайнд 5,000 дүрвөгчийг төр хугацаагаар байрлуулахар төлөвлөж байгаа юм байна. Мөн өчигдөр Катар улс Афганы дүрвөгчдийн эхний хэсгийг хүлээн авчээ. Сүүлийн 72 цагт гэхэд Афганы хүүхэд эмэгтэйчүүд хэвлэл мэдээллийнхэн голдуу 300 орчим дүрвөгчийг нүүлгэн шилжүүлжээ. Мөн хөрш Пакистан улс руу Афган иргэд дүрвөж очисоор байна. Үзэгчдээ олон улсын үйл амьдралтай холбоотой мэдээлэлс хүргэлээ. Баярлалаа Арамчмгээ. Одоо үзэгч та бүхэнд спортын сүүлийн үеийн үйл амьдралын мэдээлэлс танилцуулахар сонир баяр студид ажиллаж байна. Оройн төргийн сонир баяра. За баярлалаа. Үзэгчдээ оройн төргий. За мэдээний хийхэд дотоодын үйл явдлын мэдээллүүдээс хүргэе. Токио 2020 зуны олимпийн наадмын хүрэл медалт Ховд аймгийн Булган сумын харьяат Батчирын Болор туяаг өнөөдөр Ховд аймгийн нутгийн зөвлөлөөс хүлээн авчулсан хүндэтгэл үзүүллээ. За энэ үеэр түүний амжилтыг үнэлж Ховд аймгийн Булган сумын нутгийн зөвлөлөөс 2 өрөө байр, Ховд аймгийн засаг даргын тамгын газраас 2 өрөө байраар шагнаж урамшуулсан байна. Ховд аймгийн Булган сумын нутгийн зөвлөлөөс алдартнуудаа алдаршуулах зорилготойгоор Токио 2020 олимпийн наадмын хүрэл медалт Батчирын Болор туяа аймгийн Арслан Ганбаатарын ган хуйг нарт хүндэтгэл үзүүлж талархал илэрхийлсэн юм. Энэ үеэр олон улсын хэмжээний мастер Болор туяагийн аа Батчир ээж цэцгээ нарт 5 богд группийн хамт олноос 2 өрөө байр гард олон өглөө. Тэгэхээр та олон маань ингэж хүлээж аваа, хүндэтгэл үзүүлж аваад маш их баяртай байна. Тэгээд ер нь цааш цааштай хүлээлгэсэн итгэл найдварын алдахгүй улам бэлтгэл сургалтаа сайн хийгээд цааштай та бүхнийг олон их баярлах болно. Хүндэтгэл үзүүлэх ёслолд баруун бүсийн даншиг наадамд төрүүлж аймгийн Арслан цол хүртсэн Ганбаатарын ган хуягт Ховд аймгийн Булган сумын нутгийн зөвлөлөөс 20 сая төгрөг гард оллоо. Тэрээр 2013 онд Ховд аймгийн Булган сумын наадамд төрүүлж сумын зан цол хүртэж байсан юм. Заастай бодоод 2024 онд чөлөө төхөөр олимпиадт орох тэм зорилготой байна. Энэ төрүүлж өсгсөн аав ээжтэй. Энэ миний багш, баяр багш та. Булган сумынхаа нийт артамд баярлалаа гэж хэлээ. Ховд аймгаас олимпийн наадмын медаль хүртэж байсан анхны хүн бол Равдангийн даваа талаа хэлээ. Тэрээр 1980 оны Москвагийн олимпийн наадмаас жудо бүхий эрэгтэйчүүдийн 71 кг-ын жинд хүрэл медаль хүртэж байсан түүхтэй. Түүнээс хойш 41 жилийн дараа Ховд аймгаас олимпийн медальтанд төрсөнд Ховд аймгийн нутгийн зон олон талархалтай байгаагаа хэлж байлаа. Токио 2020 зуны паралимпийн наадам эхлэхэд 3 хоногийн хугацаа үлдээд байна. За паралимпийн наадамд оролцох Монголын баг тамирчдын төрүүч одоогоор Токио хотод очиод байна.
МНБ спорт цувгийн сэтгүүлч, паралимпийн наадамд оролцож байгаа Монголын баг тамирчдын хөвөлийн төлөөлөгч Дорцурынгийн бачаргалын ирүүлсэн мэдээлэлээс одоо үзэгч та бүхэндээ төлөвлөе. Токио 2020 зуны паралимпийн наадам 8-р сарын 24-ний өдөр эхэлнэ. Энэ наадамд Монгол улсаас спортын 6 төрөлд 11 тамирчин оролцохоос өнөөдрийн байдлаар пара байтарва, пара жудо бүхэн тамирчид Токио хотод хүрэлцэн ирж тамирчдын тусгаанд барилдаад байгаа бол пара хөнгөн атлетикийн багийн тамирчин тусгалжуулагчид Ейзу хотод бэлтгэлээ хийж байна. 16 дахь удаагийн зуны паралимпийн наадамд оролцож байгаа Монголын тамирчдын тэмцээн 8-р сарын 27-нд жудо бүх байтарвааны төрлүүдээр эхлэх юм. За пара жудо бүхийн төрөлд эрэгтэйчүүдийн 60 кг хэмжээнд олон улсын хэмжээний мастер Сүхбаатарын ядамдарч 66 кг хэмжээнд олон улсын хэмжээний мастер Аажмын Мөнхөт, эмэгтэйчүүдийн нэмэгт 70 кг хэмжээнд олон улсын хэмжээний мастер Нимагийн Алтан цэцэг нар барилдана. Тусгалжуулагчаар пара жудо бүхийн үндэсний шигшээ багийн тусгалжуулагч Базраа Арагчаагийн Наран Туяа, Төмөрөчрийн Мөнгөн Туяа нар багийн ахлагчаар Монголын пара жудо бүхийн холбооны ерөнхийлөгч Хөтөлбөрийн Батар Гаяа тамирчин Хашваатрын Цагаан Батар нар оролцож байна. Тэрээр өнөөдөр баг тамирчдтайгаа хамт бэлтгэл хийлээ. Өнөөдөр одоо Монголын пара жудогийн тамирчид одоо паралимпийн наадамда хүрэлцэн ирж тосгондоо ирж анхныхаа бэлтгэлээ хийлээ. Бэлтгэлийн тамирчдын одоо бэлтгэл сургууль бол энд ажгүй сайхан байна. Дэлхийн бүх одоо зүйлүүдийг даван туулаад амжилттай тэмцээд өөртөөгөө тэмцээд За тэгээд спортын салбар төсөлдөөд өрсөлдөгчийг үнтэй өрсөлдөөд ялан дийлдэг гэдэг одоо энэ амьш тамирчд юм бас агуу үнэхээр сэтгэл юм аа. Паралимпийн Монголынхаа бүх тамирчдад одоо амжилт хүсье. Токио 2020 зуны паралимпийн наадмын жудо бүхийн төрөлд оролцож байгаа манай тамирчдаас 8-р сарын 27-нд эрэгтэйчүүдийн 66 кг хэмжээнд олон улсын хэмжээний мастер ядамдарч мөнх хотноор барилдахул 8-р сарын 29-ний өдөр эмэгтэйчүүдийн 70 кг хэмжээнд олон улсын хэмжээний мастер алтан цэцэг дивизионд гарна. Токиогийн паралимпийн наадамд оролцож байгаа Монголын багийн хамгийн залуу тамирчин болох ядамдарч хамгийн ахмад тамирчин болох алтан цэцэг нар анхудаа паралимпийн наадамд оролцож байгаа бол Монгол улсын багийн 2 тугчийн нэгээр сонгогдсон Мөнх хотын хувьд 3 дахь удаагаа паралимпийн наадамд оролцож байна. Үзэгчдээ спортын ертөнцид тусан тэмцээн уралдаан үйл явдлын мэдээллүүдээ сүргэлээ. Баярлалаа сонин байраа. Одоо үзэгч та бүхэн дайрын өдрүүдийн цаг агарын мэдээг цаг агарын хөтлөгч хүргэнэ. Рамдургийн үзэгчдээ хөтөлбөрийн сэрэмжлүүлэх мэдээллийг хүргэе. Өнөө шөн Хөвсгөл болон Булган аймгийн нутгийн гинхээр маргааш өдөр Хөвсгөл болгоны нутгийн өмнө Архангай аймгийн нутгийн хойд хэсэг орчмоор хийх хэмжээний усархаг аатар бороо орох тул гинтийн вирусны аюулаас сэрэмжтэй байхыг онцгойлон анхааруулж байна. Одоо 8-р сарын 20-оос 21-ний хүртэл өдрийн цагаараа мэдээллийг хиймэл дагуулын зураглал дээр илүү дэлгэрэнгүй танилцуулъя. Үйлний маасны хувьд бол ихэнх нутгаар тогтургүй сэлгэгдмэл өвөлтэй байна. Урт ондсны хэв шүндөө баруун аймгуудын нутгийн зүүн болон хойд хэсэг, төвийн аймгуудын нутгийн ихэнх, зүүн аймгуудын нутгийн зарим газраар, өдөртөө холмгүй айл зүүн аймгуудын нутгийн зарим газар, төвийн аймгуудын нутгийн ихэнх, баруун аймгуудын нутгийн зүүн, говийн аймгуудын нутгийн хойд хэсэг орчмоор бороо үргэлжлэн орно. За мөн шүндөө Алтай хангай хөсвөлийн уулархаг нутгаар нойтон цас орох төлөвтэй байна. Салхины чиглэл нутгийн зүүн хагасд зүүн өмн зүгээс бусад нутагт бол баруун хойноос секундэд 5-10 метр хүрч тогтуун зөөлөн салхилах хэдийж баруун болон төвийн аймгуудын нутгийн зам говийн аймгуудын нутгийн хойд хэсэг орчмоор өдөртөө секундэд 14-19 метр хүрч ширүүлсэн. Агарын температурын хувьд Монгол Алтай нуруу болон Завхан голын их хүрэн бэлчээр орчим хангай хөвсөлийн уулархаг нутгаар хөрсөн дээр цочрох хөвтөрч шөндөө 4 хэм хүүтнээс 1 хэм дулаан өдөртөө 11-16 хэм дулаан байна. Говийн бүс нутгийн өмнө хэсэг орчимд шөндөө 12-17 өдөртөө 22-26 хэм дулаан. Төвийн аймгуудын нутаг орчимд шөндөө 7-12 өдөртөө 18-23 хэм дулаан. Одоо үзэгч та бүхэнд хэлгдснээс нийт нутгийн цагаар мэдээллийг бүлээн авч үзнэ. Үлгэж шөндөө 2 өдөртөө 14 хэм дулаан. Улангом шөндөө 4 өдөртөө 16 хэм дулаан. Ховдод шөндөө 3 өдөртөө 14 хэм дулаан. Алтай хотод шөндөө 1 хэм орчим өдөртөө 8 хэм дулаан. Үлэстэй шөндөө 2 өдөртөө 9 хэм дулаан. Тосон цэнгэлд шөндөө 1 өдөртөө 8 хэм дулаан. Баян хөнгөрд шөндөө 3 өдөртөө 13 хэм дулаан. Мөрөнд шөндөө 5 өдөртөө 11 хэм дулаан. Хатгалд шөндөө 2 өдөртөө 8 хэм дулаан. Цэцэрлэг хотод шөндөө 4 өдөртөө 11 хэм дулаан. Хар харинд шөндөө 6 өдөртөө 12 хэм дулаан. Арвай хэрд шөндөө 5 өдөртөө 13 хэм дулаан. Булган шөндөө 5 өдөртөө 12 хэм дулаан. Дархан хотод шөндөө 10 өдөртөө 15 хэм дулаан. Эрдэнтед шөндөө 7 өдөртөө 12 хэм дулаан.
шойрт шүндэ 10 өдөртөө 10 гэсэн хэм дулаан. Скватерт шүндэ 10 өдөртөө 17 хэм дулаан. Зүүн хараад шүндэ 10 өдөртөө 14 хэм дулаан. Зумодод шүндэ 7 өдөртөө 12 хэм дулаан. Багнуурт шүндэ 7 өдөртөө 16 хэм дулаан. Чингис хотод шүндэ 9 өдөртөө 19 хэм дулаан. Баруун хотод шүндэ 13 өдөртөө 22 хэм дулаан. Чай басанд шүндэ 13 өдөртөө 22 хэм дулаан. Мандалгавд шүндэ 8 өдөртөө 19 хэм дулаан. Татан задагд шүндэ 11 өдөртөө 22 хэм дулаан. Хамбогдод шүндэ 13 өдөртөө 25 хэм дулаан. Сайн шандад шүндэ 14 өдөртөө 25 хэм дулаан. Замын хөдөд шүндэ 14 өдөртөө 25 хэм дулаан. Улаанбаатар хотод шүндэ 8 өдөртөө 15 хэм дулаан. Адаалан матроотын эрх хөдрүүдийн цагийн гараа мэдээллийг танилцуулъя. Нийслэл хотод өмнөх хөдрүүтэй харьцуулахад агаарын температур бол эрсдэр үссэн. Нэм гарагт бороорч шөндөө 8 өдөртө 15 км дулаан. Даваа болон мэмэр гаргуудад шөндөө үүлэрхэг 6-аас 7 өдөртө багцрын наадар бороорч 15 км дулаан. Харин лав болон пүрэв гарагт үүлэрхэг шөндөө 5-аас 6 өдөртө 14-аас 15 км дулаан. Өдөр та бүхэн цагийн гараа мэдээллийг танилцууллаа. Үзэгчдээ бид та бүхэнд энэ өдрийн цагийн хөтөлбөрөөр танилцууллаа. Анхаарлаа хандуулсан танд баярлалаа.